UBS Music Beat White Arch-тэй хамтран амьд хөгжим сонирхогч тэр дундаа цааштай уран бүтээлт төрөх оргилон хүсэл эрмэлзтэй залуусыг дэмжих зорилготой өндөр шагнал бүхий WA Studio Spotlight дуртай нэвтрүүлгийг хүргэж байна. WA Studio Spotlight дуртай цонгоо бүтээлүүлэх алтан боломжийн төлөө өрсөлдөж байгаа хамтгууд. Батаме. Let's go. The colors. There's no time to waste. Need to wait. The blindfold. The fix. WA Studio Spotlight уралдаан хөтлөхийг үзэж та бүхэн 7 хоног бүрийн 5 гаргийн 20 цагаас хүлээн авч үзээрэй. Амьд хөгжим манд тухай.